Хайгуулын өрөмжлөг. Бид харилцагчдаа хайгуулын өрөмжлөгийн үйлчлэгийг мөн санал болгон ажилдаг. Геолог хайгуулын өрөмжлөгийн гол зорилго нь газрын хөвлийн бүтц, тогтц, хурдас чулуулгийн хил зааг, ашигт малтмлын тархалт, байршлыг судлах. Энэ зорилгоор газрын гүнээс эрдэс чулуулаг, ашигт малтмлын бит дээжийг гулууз болон үүрэм хэлбрээр гадаргууд өргөн гаргаж, геологчд, судлаачдад нүдээр харах, гараар барих бололцоог олгодгоороо онцлог бөгөөд, онцгой ач холбогдолтой судалгааны ажил юм.